Сайн байцгаана уу? Ээжэн болон үзэж байгаа та бүхэндээ энэ хормочийн мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэндээ залуу хосуудаа өгөх бяцхан зөвлөгөө байна. За залуу хосууд ч гэлтгүй гэр бүлээ төлөвлөж байгаа хүмүүстээ зөвлөгөө өгье. За анх үерхэж байгаа хүмүүс маань тий биеиндээ нэлээд итгээд дурлалцаад бүр ингээд нөө дурлсан юм чи нүдэс хордог тий бүр биеиндээ итгээд шүү дээ. Тэгтээ алдаа гарах магадлал маш өндөр байдаг. Тийм учраас та бүхэн маань хэлээ үерхэж эхэлж байгаа шууд хамтдаа очиод заа шинжилгээ өгөөрэй гэж би хүсэж байна. Яг тэгвэл монголчуудын бэлгийн боловсрал сүүлийн үед маш муу гэж иргэдэд байгаа шүү дээ. Яг та бүхэн мэдгүй гэж болно. Тийм ч одоо мэддэг болоод авчаа. Тийм учраас та бүхэн маань анх үерхэж эхлэхдээ очиод хамт очиод бэлгийн замын халдварт өвчний шинжилгээ өгчих. За нэлээд олон өвчнийг илрүүлдэг нь болохоор PCR шинжилгээ авах шүү. Монголчуудаа мэддэг болсон PCR гэдэг. Энийг болгоод бэлгэрхтнээс арчтаас аваад авдаг байгаа. За энэ шинжилгээ өгөх юм бол та ойролцоогоор 100 гаруй өвчин ч юм уу тий бэлгийн замын халдвар өвчнийг илрүүлэх боломжтой байгаа. Тэгээд одоо ингээд аль нь өвчнгүй болох юм бол биеиндээ ихтгэл улам өндөрсөн шүү дээ. Тэгээд та бүхэн маань хосуудаа л гизүглүүд байгаа шүү. Инхээр ихтгэлцэл маань улам өндөрснөө. Хэрвээ хэнийг нь өвчтэй авах юм бол заавал хамтдаа өвчнөө эмчлүүлэх хэрэгтэй дөө. Яагаад гэх юм бол за жишээ нь юм бол эрэгтэй өвчтэй гарлаа эмэгтэйд нь илрээгүй гэж болно. За окей. Тэгээд тэгсэн чисэн хоёулаа хамтдаа эмчлүүлэх хэрэгтэй гэдэг. Яагаад гэх юм бол эрэгтэй нэгсэн чисэн эмэгтэй нууц үе дээр явж магадгүй. Эрэгтэй нэгсэн дараа эмэгтэй нөгөө дахиж давтан шинжилгээ өгөх учраас мэддэг боломжгүй шүү дээ. Тийм учраас эмчнэр маань заавал хосоороо ирж эмчлүүл гэдэг. Ямар ч өвчин байсан гэр бүлтэй хүмүүсийг хүртэл хосоор эмчлүүлдэг. Тэнгүүт л хүмүүс чинь буруугаа нөгөө өндөө өгдөө шүү дээ. Яста чийл юм өвчтэй яла чийл юм өвчтэй авчирсангүй шүү дээ. Тааж авчирсан байж болно. Ер нь бол халдвар тээгчийн бол эрэгтэй хүн гэдэг. Эмэгтэй нь болгоод ингээд өвчтэйг мэдсэн ч гэсэн айгаа удаан хугацааны дараа илэрдэг. Эрэгтэй хүнд бол тэр дараа ерөөдөө илэрхийлдэг. Тэгээд халдварыг ингэж тээж бусдад түгээдэг гэсэн болоод иддэг. Тийм учраас та бүхэн маань хамтдаа очиж эмчлүүлээрэй. Хамтдаа очиж өвчнөө онцлуулаарай. Өвчнгөө ирүүлээвэл маш сайн байна. Ингээд биеиндээ итгэл улам өндөрсөж чинь хүүхдтэй болоход хүртэл энэ маань маш чухал шүү дээ. Ямар нэгэн өвчнгөө байна гэдэг чинь ургийн гажиггүй байна гэсэн. Тийм учраас залуу хүүхдүүд маань ялангуяа хэдий тэг ингээд дурлалтаас гүн дурлаад үтэн сохорч гэсэн та өөрөө өсөхгүй тийм л нөгөөндөө итгэхгүй л ахаа бол зүгээр хойлоо очиж шинжилгээ өгч гэл хэлчих зоригт өөрийгөө хайрлах тийм зоригтой байгаарай. Өөртөө тийм хайртай байгаарай. Тэгвэл нөгөө ч тийм үгүй мүгүй юу яриад байгаа би өстө тийм биш гэд тэгээд ахаа бол үгүй би өөрийгөө хайрлаж байна. Би чамаа ч гэсэн хайрлаж байна. Би эндээ итгэл маань бас улам өндөрсөн ингээд өөртөө үнэнчээр зоригтой нөгөөнд хэлдэг байгаарай. Хайртай болохоор ингээл нөгөөтгөө ингээ хараад айдлыг хараад авахгүйгээр өөртөө хайртай. Энд чинь зөвхөн таны биш үү дээ. Зарим өвчнөр юм халдварт өвчтөн зарим юусоо итгэдэггүй ингээд олон жил ингээ явдаг. Тийм учраас та бүхэн өөрийгөө хайрлахын тулд заавал хамтдаа очиж шинжилгээ өгөөрэй. Хэрэв өвчтэй авах бол хамтдаа очиж эмчлүүлээрэй. Тэгээд нэг хамтрагчтай л агаарэ гэж зөвлөе. Мөн гэрлэгч байгаа гэр бүл төлөвлөж байгаа хүмүүс маань хүртэл хамтдаа очиж шинжилгээ өгөөрэй. Мэдээж ийм шинжилгээ өгөн гэр бүл төлөвлөж байгаа юм чинь PCR бэлгийн замын халдварт өвчин байна уу гэдгийг тодорхойлно. Архаг гурч өвчин байна уу? Биохимийн шинжилгээ, цэсний шинжилгээ, шээсний шинжилгээний дэлгэрэнгүй гэдэг бүх шинжилгээнүүдээ өгөөд тэгээд өөрийгөө ямар өвчтэй байгаагаа мэдээд ав. Хэрэг хүүхэд төлөвлөж байгаа бол хүүхд төлж байгаа л та ямар нэгэн өвчтэй гэж харах юм бол иммун идгээд давтан шинжилгээ өгөөд бүр яг эрүүл гэсэн дараа ойролцоогоор жилийн дараа яг хүүхдэд төлөвлөөд хүүхдэд болох боломжтой байгаа шүү. Яагаад жилийн дараа гэх юм бол таны тэр их ашигласан антибиотикийн нөлөө гаргаад бие чинь эрүүл сарвал болох тийм хугацаа танд хэрэгтэй байхгүй. Биес бүх зүйлсээ гадагшлаа эрүүл бие жил авч явсны дараа одоо хүүхдэд төлөвлөх боломжтой. Тийм учраас
заавал эмнэлэгт очиж өөрийгөө арга хож өвчнөө суур өвчнөтэй байна уу? Тэгээ удамшлын ямар нэгэн өвчтэй байна, гений ямар нэгэн согттой байна уу гэдгийг заавал онцлуулах хэрэгтэй байна. Тэгээ тэрийгээ бүрэн хэмжээлсний дараа яг эрүүл болсон дараа хүүхдтэй болох юм бол хүүхд чи ямар ч өвчнөгүй эрүүл саруул турна. Хэрвээ ямар нэгэн арга хож өвчнөтэй байх юм бол тэр чинь тань генээр дамжаад хормосомоор дамжаад хүүхдтэй нүртэл тийм өвчтэй болно. Жишээ нь харшилтай хүнээс харшилтай эцэг гэхээс харшилтай хүүхэд гардаг. Тэр бол мөн яг л генээр дамжиж байгаа учраас. Тийм учраас та бүхэн маань заавал эмнэлэгт очиж урьдчилан шинжилгээ өгөөрэй. Залуу хосууд, гэр бүл болохоор төлөвлөж байгаа, хүүхдтэй болохоор төлөвлөж байгаа заавал бэлгийн замын халдвар төвчний PCR-ийн шинжилгээ өгөөрэй гэж үсэе. Наа яг нөө бэлгийн замын тим өвчнүүд гэд өгч болно. Гэхдээ тэд нар бол зүгээр 1 2 ч юм уу тийм мазак бол өсрэл дайман өвчнийг илрүүлэх боломжтой байдаг. Тэгээ цааш нь хідэн ч өвчин байгаа мэдгүй шүү дээ. Тийм учраас заавал PCR гэд олон өвчнийг илрүүлэх тийм шинжилгээ өгөөрэй гэж зөвлөд байгаа шүү. За өнөөдрийн дугаар маань ингээд туслаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.